Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2019 оны 10 дугаар сарын 17-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн гинэ технологийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Улсын хурлын 2021 оны 11 дугаар сарын 25-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хийж эцсийн хэлцэгт бэлтгүүлэхээр байгаль орчин үндэстэн аж ахуйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Гинэ технологийн тухай хуулийн хэрэгжилтийг хангуулахаар Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-ийн 5 дахь хэсгийг үндэслэн хууль баталсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг байгаль орчин үндэстэн аж ахуйн байнгын хороо 2021 оны 12 дугаар сарын 15-ны өдрийн уралдаанаараа хийлээ. Тогтоолын төслийг байнгын хорооны уралдаанд орсон гишүүдийн олох тэмцсэн бөгөөд төсөлтэй холбогдуулан зарчим зүйтэй санал гараагүй тул Улсын их хурлын гишүүн Тэмүүлэн Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22-р хэсэгт заасны дагуу анхны хэлцүүлгээр нь батлах горимын санал гаргасныг хуралдаанд олсон гишүүдийн олонх тэмцсэн болноо. Хууль баталсантай холбогдуулан авах хэмжээний тухай Улсын их хурлын тогтоолын төсөл болон байнгын хорооны санал дүгэлтийг та бүхэнд тараас болноо. Улсын их хурлын эрх юм шүү дээ. Гинэ технологийн тухай хуулийн төсөлтэй холбогдуулан босруулсан хууль баталсантай холбогдуулан авах хэмжээний тухай Улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар байгаль орчин үндэстэн аж ахуйн байнгын хорооны санал дүгэлтийг хилсэн шийдвэрж тогтоолын төслийг эцэслэн баталчихыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, байнгын хорооны санал дүгэлтэд холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд байна уу? Алга байна.